Сонгон архан дүүргийн хамгийн олон хүн амтай тулгамцсан асуудал ихтэй газар бол 23 дугаар хороо юм. Өнөөдөр Сонгон архан дүүргийн 23 дугаар хороонд 91 одоо гудамж байна. Үүний 4 гудамж нь гэрэлтүүлэгтэй. Хүмүүс явдаг гудамж ихэд 12 одоо яг төв гудамж нь. Тэнд нь гэрэлтүүлэг баг. Өнөөдөр 87 гудамж огт гэрэлтүүлэхгүй. Камержуулт байгаа. 11 мянган хүн нэг цагдаа та нэг хүн өрхийн эмнэлэгтэй. Нэг сургууль цэцэрлэг баг. Энэ асуудлыг огт шийдсэн зүйл баг. Худаг нь ихэд ингээ километр бараг явж худаг руугаа хүрдэг. Усны хөрөлцөө баггүй. Бараг 389 одоо өрхөд гэхэд нэг худагтай. Ийм байдалтайгаар урагшлахгүй. Хүчлийн уналт. Айлууд нэг хашаанд байгаа хоёр айл гэхэд нэг нь өнөөдөр хоол хийж ахт нөгөөд нь хийж чаддгүй. Ийм байдалтайгаар бид нар алийн хэдийн хүртэл явах юм бэ? Чи 21-р зуун шүү. Мартах учиргүй гэж тамглагдаад байгаа тус орооны иргэд Ням осрын учрал гэсэн энэ шин залуу улс төрч илгээгдэн ирсэнд баяртай байгаагаа илэрхийлж байна. Учир бол залуу хүн бүтээн байгуулна гэж би ингэж өгөө гэж би бодож байгаа. За ергөөд энэ залуучуудын төр бодлогыг дэмжих тал нь их зүгэснэгдсэн. Энэ уул засаахан боллоо. Энэ зөв сайхан ярьж байна. Уусгарны залуучууд хөгжүүлэх хэрэгтэй одоо. Тэ. Одоо бидний зөв сонголт нэг хэрэгтэй байна да. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт сургуулийг хүүхдэд аюулгүй эрүүл суралц орчин болгож гэрэлтүүлэг гарс гэрлэн дохио камер автомашины хурд сааруулагчтай болгоно гэжээ. Эрүүл цэвэр орчинг бий болгож эко хот хөтөлбөрийг хэрэгжүүлэх юм байна. За гэр хорооллын гудамжны гэрэлтүүлэг хаягжуулалтыг сайжруулж томоохон гудамжнуудыг камержуулах зэргээр шийдэхээр тусгажээ.